Засгийн газраас 21 аймагт 1000 айлын орон сууц барих хөтөлбөрийн хүрээнд Цэцэрлэг хотод эхний 120 айлын 3 орон сууц ашиглалтанд орсон байна. Түүнчлэн гудамж төслийн хүрээнд 5.2 км хатуу хүчилтэй замтай байсан Цэцэрлэг хот 14 км хатуу хүчилтэй замтай болжээ. За шинжлэлийн засгийн газар 1.5 сая $1 Чингис бондыг босгож улсын их хурлын гишүүн эдийн засгийн хөгжлийн сайдсан Батбаярын санаачлагаар 2013 оноос гудамж төслийг Улаанбаатар хот болон зураг төслөө бэлэн болгосон Арангай, Хинтэв, Увс аймагуудад хэрэгжүүлж гэлсэн байдаг юм а. Өнгөрсөн хугацаанд Улаанбаатарт 24 уул зургийг шинжиж 20 гаруй километр замыг шинээр барьж Архангаа Увс аймагт хэрэгжүүлсэн гудамж төсөл амжилттай хэрэгжиж дууслаа. За нутгийн удирдлагын зүгээс хамгийн их малтай аймаг, хамгийн их засмал замтай боллоо гэж мэдээлж байсан юм а. Монгол улсын хамгийн баруун хязгаарын зах нутаг мөн Архангаан, Төвийн, Хангаан сайхан аймагуудыг Улаанбаатар хоттой холбох том зангилаа төв болно гэж ингэж бодож байна. Архангай аймгийн Тэрхийн цагаан нурах хоргийн тогоо зэрэг газрууд хатуу хүчилтэй замаар нийслэлтэй холбогдсон. За энэ нь монголчууд аялж эх орныхоо байгалийн сайхантай танилцах, аялах боломж бүрдэж байна. За эдгээр бүтээн байгуулалтанд эргээд санхүүжилтөд бүр нөхөх боломжит төслүүд байсныг албаныхан онцолсон. За бондын мөнгийг үр ашигтай төсөл хөтөлбөрүүдэд зарцуулж чадлаа гэж хорон нутгийнхаа харин дүгнсэн юм а.